Энд байгаа гутлаа оруулчих тий. Хараа. За өнөөдөр дэлгүүний төрсөн өдөр. Сарна авсан байгаа. Маа дөлгөн чи сарнаа дуртай. Сарна авсан. Яа ч би битэр нэг тийм 11-ийн тоон дуртай байгаа. Тэгээ хоёул хоёул. Тэгээ 11 сарнаа авсан байгаа. Бахо тэр ине чи за энэ удаагийн төрсөн өдрийн бэлэг бол гэрт биш одоо офст оссон юм чи гоё офст тэри тэмдэг л ийг тий гоё байга хаяч яа бэ Сара. Харин малгайн юм шиг. Оо, тийм ээ. Тийм байна. Малгай агцсан байх чинь. Хар цагааны өнөөдөр хөсөлттэй. Тийм. Айгуурч гэдэг юм шиг. За. Зээ. Оо, бас 3 жүстэй. За, би 1 жүстэй нуудаарч. За. Ha ha ha!